Хай манайхаан, шинэ савлгаатай Талын Монгол борцтой шүлийг танилцуулъя. Өнөөдөр цайныхаа цагийг хэмнээд Талын Монгол брэндийнхаа шүлийг 10 минут дотор болгоод идэнэ. Энэ маш шинэ савлгаатай гарчиж 6-аас 8 идэх боломжтой. За, гэр бүл, найз нөхөд хамт олноороо идэх боломжтой. Үүнээс маш боломжийн гарсан байна. 18 мянган төгрөгөөр худалдаанд гараад, за нэг зургуулаа гэхэд чинь бид нэг хүний 3000 орчим төгрөгөөр өдрийнхөө хоолыг, оройнхоо хоолыг зохицуулах боломжтойгоор энэ хэмнэлттэй том савлгаатай худалдаанд гарсан байгаа юм байна шүү. 10 минутын дотор болдог Талын Монгол шүл маань. Хэрэглэхэд амар байдаг. Дээр нь яагаад сонгодог вэ гэхлээр хамгийн гол нь борц нь бол Монгол үхрийн борцоор хийгддэг. За, орж байгаа энэ гурил нь болохоор Монгол Улаан гурил орсон байдаг. За, ногоо нь Монгол хөрсөнд ургасан сонгон лууван гэх мэт ногоо ордог. Монгол сайхан жамц давс хүртэл байдаг. Борцонд хийгээд юм байлээ. Гадагшаа явхад бол Талын Монголгүй явахгүй. Одоо Монгол хоол идмээр санагддаг. Монгол хоолшдог энэ үед бол маш хурдан болдог. Авч явхад хялбар байдаг. Хийх айлгаар гарахад хамгийн гол нь маш гоё асуудалгүй байдаг учраас Талын Монголыг бол байнга гадагшаа авч явдаг. За, одоо бүр ингээд айгу гоё энэ том савлгаатай бол надад маш гоё таалагдаад байна. Яагаад гэхээр гадаадад байдаг монголчуудаа бэлэглэхэд айгу аятайхан байгаад байгаа. Урд нь бол бид нар 5 10 ширхгээр нь ингээд жижигэн жижигэн нэг хүнийхээр нь аваад явдаг байсан бол одоо нэг сайхан том савлгаатай бас санхүүгийн хэмнэлттэйгээр ингээ аваад явах боломжтой. Ингээ айгу гоё бэлэг болчихж байгаа юм. Хийлэг аяллаар ямар ч асуудал байхгүй. Тэ, олон улсын стандартаар хийгддэг учраас хийлэг айл дээр асуудалгүй ийм сайхан бүтээгдэхүүн гарсан байна. Тэгэхээр энийг бас ингээд гадаад дотооддоо тэ бэлэг болгоод өгөхөд их гоё болцсон байгаа даа. За, өнөөдөр Талын Монгол байлаа.